Эдгэсчүүлэн нэмэгдүүлж ирсэн бол хуультай. За энэ одоо хуулийнхаа хүрээнд засгийн газар өмнөх засгийн газар жил тутам инфляцийн төвшөнтэй уялдуулаад тэтгэврийн доод хэмжээг нэмэгдүүлж явж ирсэн. Тэтгэврийн доод хэмжээг нэмэгдүүлэх ёстой юу гэвэл би бол ёстой гэж үзтдэг. За гэхдээ нэг удаагийн огцсон мод нэг удаагийн дарганж аваад шууд одоо 500 мянган төгрөгт хүрэх бол тийм бол боломжгүй байхгүй. За нэг удаа тэтгэврийн доод хэмжээ 500 мянган төгрөг төлөв хөрөнгө нь бол бас хоёр талын болгоомжтой байгаа гэж үзтдэг. За нэгдүгээр асуудал нь тэгээд 500 мянган төгрөгт хүргүүлийн төсөв санхүүгийн нэлийн бас хүндрэлтэй бол тулна. За тэтгэврийн доод хэмжээ 500 мянган төгрөг хөрөнгө нь жилд 500 орчим тэрэм төгрөгийн их үсэр бол шаардлагатах юм тооцоо бол бий. За хоёр дахь асуудал нь ерөөсөнд тэтгэвэр тогтоож олгоно гэдэг чинь тухайн хүний одоо улсад одоо ажилласан жил авчиасан саялан төлжөөс нийгмийн давтан шинтглээс хамаарад тэтгэвэр тогтоох зарчимтай. Тэр хүн болгоны одоо тэтгэврийг ингээд доод тэтгэврийг 500 мянган төгрөг тогтооно гэдэг гэх юм бол энэ нэг авчиасан саялан төлжөөс шимтгэл улсад ажилласан жилээс одоо хамаарад тэтгэвэр тогтоох энэ одоо үндсэн зарчим байна одоо бас алдагдах. Ийм одоо нөхцөлтэй өөрөөр хэлбэл нөгөө ажилласан жил төлжөөс шимтгэл авчиасан саялангаасаа үл хамааран хүн болгоны тэтгэвэр ижил одоо нэг төвшөнд очих юм одоо бас асуудлууд гарна. Хэрвээ тэтгэврийн доод хэмжээ 500 мянган төгрөгт хүрнэ гэвэл одоо 500-350 хүртэлх мянган төгрөгийн хооронд тэтгэвэртэйгээ иргэдэд тэтгэврийг бас одоо адилхан төлцөөр одоо хэрэгжилж дээш нь одоо татах ийм одоо асуудлууд давхар хэрэгдэнэ. А тэгэхээр нөгөө миний ярьсан нөгөө 500 мянган төгрөгт хүрэх гэдэг бол 500 тэрэм төгрөг хэрэгтэй гэж хэлсэн. Ийм ч юм өөрөө дээш нэмэгдээд хөрөнгөийнх нь одоо асуудлууд нэмэгдэнэ гэсэн. Ийм асуудлууд бол бий. Тийм учраас бол тэтгэврийн доод хэмжээг 500 мянган төгрөгт хүргэн гэхээс илүүтэйгээр ер нь бол энэ үнийн одоо өсөлт инфляцийн төвшингийн нэмэгдэлт сүүлийн жилдүүд салин бас нэлээд тодорхой хэмжээс нэмэгдэж ирсэн. Энтэй хамаарал бол тэтгэврийн зөрүү гэсэн асуудлууд нэлийн одоо өсчихэд байгаа. Тийм учраас бол тэтгэврийн зөрөөг одоо харин одоо ойртуулах арга хэмжээ авах нь илүү одоо оновчтой гэсэн юм бол байсварт бол байна. Тэтгэврийн доод хэмжээг нэмэгдүүлэхэд одоо ашигналтны ордог ашиглан зүйтэй гэдэг ийм байр зүйг илэрхийлсэн. Энэ боломжтой юм уу? Яг нь ер нь бол бид чинь нэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр байгалийн байлгаас одоо орж байгаа орлогыг иргэдтэй тэгш одоо шударгаар бүртээх боломжийг нэмэгдүүлнэ гэдээ бий болгоно гэдээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулсан. Энэ хүрээндээ байгалийн байлгаас одоо орж байгаа орлогоос одоо бүрдсэн байлгийн одоо сан бий болгоно. Тэгээд иргэдтэй өөр шимийг нь одоо тэгш шударга одоо хүртээх энэ одоо зарчмыг бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт тусгацсан. Энтэйг одоо уялдуулад бол бас авцуучиж одоо бас болох ёстой. Гэхдээ нөгөө байгалийн одоо байлгын хизээ одоо ямар одоо байлгууд байгаа юм хизээ эдийн засгийн эргэлтэнд ороод ямар хугацаанд бас орлого төвлөрүүлэх бий болохгүй гэдэг асуудлыг бас давхар авч үзэх цааш шаардлагууд үүснэ гэж үзэж байна. Ирэх онд ерөнхийлөгчийн сонгуул болно. Ерөнхийлөгчийн сонгуулийг өгчөж ерөнхийлөгч бас ийм санаачлалыг гаргаж байгаа нь бас сонгуультай холбоотой гэж ойлгож байна. Би бол тэгж ойлгохгүй байна. Ерөнхийдөө бол Монгол улсын ерөнхийлөгч чинь хууль санаач хэрэгтэй субъект мөн үл мөн. А яг энийг одоо бас тэр улс төрийн сонголтой одоо холбож ингэж одоо бас бадилаа гэж одоо бас хэлэх нь бол бас яхан өрөөсгөл байх уу гэж бодсоо өөрөө хууль санаачлах бол эрэхтэй. Гэхдээ нөгөө талаасаа эдийн засгийн одоо чадвархны байв уу байна. Нөгөө талаасаа бас тэр нөт тэтгэвэр тэтгэмж тооцох тэр одоо арга зал зарчим байна уу алдагдчих гээд одоо байгаа гэдэг асуудал ус нэлээ тооцож үзэх нь зүйтэй хаалс юм байсагт байна. Ерөнхийдөө Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс тэтгэврийн доод хэмжээг 500 мянгад хүргэх хуулийн төслийг бол өргөн барина гэж одоо орон нутгад бол ажиллаж байхдаа иргэдэд бол хэлсэн. За энэ хүрээнд бол ардчилсан намын бүлэг бол тэтгэврийн доод хэмжээг бол 500 мянгад хүргэх хуулийн төслийг өргөн барина гэж бол бүлэгдэр бол мэдээлэлээд байгаа. За яг энд мэдээлэлтэй холбогдуулан бид хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдаар ажиллаж байсан улсын хурлын гишүүн Чин Зоргоос бол тодруулж асуусан. За тэрээр бол хөдөлмөрийн одоо тэтгэврийн доод хэмжээг 500 мянгад хүргэх ийм боломж байгаа хэдий эдийн засгийн хувьд бол хүндрэлтэй. За хоёр талтаа бол энэ хөө эрсдэл хүлээх ийм алхам учраас энийг бол зайлшгүй одоо тэтгэврийн зүрэг арилгаж ийм шийдвэр гаргахын зүйтэй гэсэн ийм байр суурийг бол илэрхийлээ. Үзэгч та бүхэн мэдээллийг түрүү арнаас шууд амжилт үзүүллээ.